Яасан дуудах юм бэ? Үгүй, яаж тийм бэ? Ямар их тийм бэ? Сонгуул өгчүүд очсон. Яа уулзах юм. Ажлаа хийцгээхгүй байна манайхаа. Та нар тэр эсрэг намынхны яаж ажиллаж байгааг харж байна уу? Сурталчилгаа гэж та янзыг явж штий. Манайх бүр байхгүй шүү. Нөгөө гişүү өнөөдөр ирэхээр болсон байна. За. Нөгөө буудлыг бэлдсэн үү? Оо, бэлэн билээ. Хүүшээ, бууд гэснээс нөгөө намын нэр дэвшигч та биерээ ирээд танаа буудалд 2 хоног түүгээ гуйж. За. Тэгэхээр би та донгос гэсэн яа. Зөв. Ерөөсөө нөгөө намаас нэг ч хүнийг буудалдаа буулгаж болохгүй чи заа юу. Тэгээ хоёрдугаар нөгөө гişүүний хоол унд. Хоол унд нь бүх юм бэлэн болсон. За, материалыг бүгдийг Улаанбаатараас татсан. Татсан. Зөв. Ерөөсөө энэ чэнэс нэг ч юм авч болохгүй шүү. Харин тий. Арай цагаан бүгд бил одоо ирж байгаа бил бил. Хүш. Бүгдээрээ нэг юм бодож олъё. Эсрэг намын PR арай дэндүү байгаа. Бүгд осол дэлхийн. Энэ манай сурч манай штабын туг яга бацсан. Бууцаа. Юу гэж байгаа, энэ туг чи бууцсан биш. Туг яга мандуулаагүй юм бэ? Та нар тэр эсрэг намынхаа сурталчилгааны штабыг хар. Өдөржин шивж туг нь мандастай. Манай туг дандаа буучих. Чи зүгээр чи юу харж ирсэн бэ? Намайг хэд өлгөөдөл хийсэн. За, гараа тараач, чи өлгөөтэйг нь. Чи хардаа энэ. Ойлгомжтой байгаа үстэй. Ямар сони бэ? Туг яхараа буучих. Яараа буулгач. Дараа энэ туг буугаад ах юм. Дотроос хүн буулгаад авахгүй. Өчтөр өрөө би хамгийн сүүлд үзсэн өлгөөстэй байсан та. Цаг цагийн зайтай маань энэ сонин хэн тарааж байгаа? Наран солон. Яагаад манай хашаа нэг бөөнөрөө бичдэг юм? Бүүнөрөө. Та манайхаа зүгээр зогсохгүй ажилдаа гарцсан. Энэ сонин яагаад манай хашаанд бөөнөрөө байж байгаа? Би гэж мэдхий. Гү чи энийг тараах. Тэгээ би тараасан шүү дээ. Би надад чи яаж мэдхий? Надад намайг юу гэж хэлэх гээд байгаа юм та? Намайг тэнд айш тавьсан гэх гэж байгаа юм уу? Би харин аль чадлаараа тарааж байгаа шүү заяа. Над чи ингэж сэтгэлтэй ажиллаж байгаа хүн байхгүй, ингэж ажиллаж байгаа хүн Чи ингэж байгаа хүн. Дарга чам зүгээр үг хэлжээ. Чи юу дараа шүрмтэд байгаа юм? Чи юу хэлсэн? Юу юм? Би надад чи тараад хайчих л да. Аа, юу чи ямар Тарааж чадах байхгүй заяа. чи одоо Чи одоо бүр нүд рүү ороод гарлаа шүү дээ бүр. Энийг шал дэмий штабтаа авсан шүү дээ. Энэ удмаар юм зарагч хүмүүс ах. Тийш. Гуйгаад харлаа авцээ. Тэр яах вэ, дарга? Манай PR үнэхээр багтж байна манайхаа. Харин тийм ээ. Сая наашаа эрэхтэй юу олж харваа? Нөгөө эсрэг намын нэр дэвшигч дүнгэрийн дангар юу юм бэлээ? Дунгар. Дунгар. Дунгар, дунгар. Дүнгэрийн дунгар, тийм ээ? Доноон дунгар. Ямар зовлонтой нэртэй юм бэ нөгөө доноон дунгар. Тэр доноон дунгарын нөгөө намд ийсэн довдонгоо үхрээ бэлчээрт гаргаж байна. За. Нөгөө довдонгоо чинь үхрийнхаа энэ бөөрөн дээр нөгөө дүнгэрийн дангарын хэлсэн үгнүүдийг бичээд бичээрт гаргацсан шүү. Ой, бичихтэй үхрээ цааш явж. Наа чи ёстой амьд би яруулж те. Манайхаас хамгийн их үхэр ямаатан хэнийг юм? Довсонгоо. Довсонгоо үхэр ямааныхны эвэрдэн өөрийнхөө намын туг дарцгийг өлгөөд бэлчээд гаргаа өдөөс. Үгүй, тийм их мод даваа хаанаас олох юм бэ? Тэрний ямаануудын эврийг тугныхаа өнгөнүүдээр будчих л та. Яг уу наа чи. Яг бол тэгээ тэр Энэ бондон бурмаа хаана байна? Урмаа ажилласан ээж яваа нөгөө эсрэг намын штабыг хагнаж яваа. Яава яа, байштай, би байжтай штэ. Ажлаа хийгээд байж штэ чи одоо. Би нөгөө намын штабын нь шинжингөө нөгөө намын штабын нь гэрийг нь хаяад гэрийг чагнаж байгаад орж ирсэн штэ. Өшөө манай намаар жоо болгоомжтой баймаар байна. Харин тийм энэ уруулцсан. Нөгөө намын гэж биш штэ. Энэ сумын бүх урд нохоонуудыг гэрээ тойруулаад сул тавьсан биш. Шинжингөө нөгөө нохоонууд намайг урч холлоо. Шинжингөө уруулангаа яриаг чагж холлоо. За, юу сонсов? Энийг ойлготой юм ярихгүй байна, бүгд хоригцгаагаад байна те. Хүш, харин тэдний намд дотор намын штаб дотор манай намын туг далбаад сонингууд бүгд аваад өстэй байна. Хой, тэр надад хамаагүй шүү. Бүгдээрээ тэгээд яг над руу авдیں۔ Соёлын чи чамтай холбоотой. Чи тэр над руу намайг юу гэж хэлэх гээд байгаа? За, чи дугуй ямар аймаг вэ? Хүй, би нэг сони хэлэх үү? Тэр нохоонуудаас нэг нохоо миний энгэлзүү мацаад байсан. Тэр да 90 нохоо. Чи энэ галзуу юм хайж. Сони ярьж байгаа нохоо яриад байгаа өдөөс. Ээ, нөгөө намын штаб ч одоо тийм айхтар хамгаалттай биш. Харин тий. За, тэгэхээр ийм байна. Одоо энэ нэр дэвшигчийн мөнгийг яа тарах вэ? Харин тий шүү дээ. Хэн ямар санал байна? Хууль зөрчгүүгээр тараамаар байна те. Ингүүл яах вэ манайхаа? Одоо ингээд нэр дэвшигч маань ирээд хурал цуглаана хийгээд сумын клубээс хүмүүс гарна шүү дээ. Тэгтээ ингээд яг мөнгө олдож байгаа мэтэр ингээд сайхан газар дэвслээд нөгөө мөнгнүүдэд тараачвал яах вэ? За, ийм сумаараа азтай юм гэж ямар юм бэ? Тийш дээ. Тэгээд хийж өгж байгаад мэддэхгүй шүү дээ. Тэрний хамтаараа ингэ чи нөгөө мөнгөн дээр гишүүнийхаа нэрийг бичээд тэгээ айл болгоны хаалган тэгээ авчулчих. Юу яриад байгаа бэ? Наад чи ил биш. Илүү. Биш ээ. Дарга, тэрний оронд ингүүл яа дээ. Сумынхан бүгдээрээ хурлаас тараад гараал явгууд нөгөө мөнгнүүдийн нисдэг тэргээр бороо орж байгаа юм шиг дээрээс нь зүгээр ингээ асгаа ичээд яа дээ. Аава нисдэг дээр. Би яаж мэдхий? Байхгүй нисдэг тэрийг юу яриад байгаа? Би сансны юм яриад байгаа үхэ. Жог газраар амьсгаж амьдрын шүү заа юу. Хөш надад нэг гоё санд ороод ирлээ. Ярьчихгүй. Хөш мөнгөн дэвсгэртэй Чингис хааны зураг байдаг штэ. Тий, Чингис хааны зургийн орон цөмөрөө нэр дэвшигчийн зургийг дээр наагаад тэгээд сум дотор гүйлгээнд оруулчих. 2 3-ны засар эрхий хороо. Йоо яа. Юу гэсэн үг 2 3-ны завсар эрхий. Та яаж байгаа эмхтөнийг арай дэндүүд орчихоо биш үү? Нүүрэн дээр чи гаргаагүй нэг юм гэж бод. Арай дэндүүд орж за би тавьчихсан. За тэгэхээр надад нэг юм санал байна. Тэгэхээр цугл. Энэ бол маш нууц. Энэ бол намын дотоод асуудал. Хэн ч хийж болохгүй. Хэн ч хийж болохгүй бол бидэнд хэд хэрэг байна уу? Биш. Ингэсгээ тарчих уу? Тарчих. Үе. Ямар нууц мэдээ тарч байгаа юм бэ? Харин нэрээ юу мэдээ тарчих уу? Би хэлв. Үгүй, хэлээгүй ш. Энийг балай дудуурд орж ирээд. Тэгэхээр ингэ хэрэгтэй байна. Нэр дэвшиж байгаа нэр мөрийн хөтөлбөр дээр сонин завсар. За. Дугтууд дотор 10 мянган цаас игээд үдээсний машинаар үдчих. Тэгээд айлуудаар тараа. Мэдээдээ санаа зэрэг. Зүгээр юм бэ. Үшээ бас сонтойгоо хамт үдчихээр зөв буруу юу? Зүгээр яа одоо цаг тулчаад байна. Манай аав хаваа. Аваа. Байна, байна, байна. Энд байна. Оо энэ ч наа. Чи намайг хараад байгаа юм. Харж байна. Энэний 3-ыг хардыг нэг хэсчихлээ. Би тань руу хараад штэ. Аваа нөгөө нэг дэвшигч штэ. Санигийн засар 10,000 төгрөг хийж өгсөн байна. Энийг би сая яриа. Тийш нь таны санааш. Нар солих аваад. Мэдгүй энэ цаа ярьсан да. Энэ нар солих нэг ноотош. Энэ нэг сэжигтэй байгаа ш. Энийг нэг туншаад үзье мэдүү. Ирлээ. За манайхаа төлөвлөгөөгөө хэрэгжүүлье. Төрөний санаа биш юм байна. Яг тийш юм байна. Ерөөсөө ингэ томхон шаацаа дотор мөнгө дэвсээ тэр нь харуул цагаа идэ игээ айлаар тараа. Яг үнэ. Тэ. Улаан цагаан гарч. Цагаан гарсан ш. Барайд. Ямар аим. Манай аав хаваа. Аав хана. Байна, байна. Юу байна? Энэ ч наа. Юу яа? Дахиад шинэ мэдээ. Нөгөө нэг дэвшигч аягаан дотор мөнгөтэй цагаа идэ эмээ цаа өгсөн байна. За би мэдсэн байна. Мэдсэн үү? Дахиад тагнаа яа. Тагнаа. Юм мөрөгдөө хойд. Яана. Гэрлэг ороороо нохооны үрд орчих. Энэ бүр улам улам муудаад байна. Хараа харин муудаад. Би яасан. Үнэхээр цогтой. Та нарыг ч гүнлэж болохгүй заа юу. Элгийн сэжин дорогоо шараад ир. Хонь байсан бол ингээ гараад ичсэн. Энэ баяр өмнө шал тийм штаб авсан шүү дээ. Эднийх чи юм удмаараа ураач чараач хүмүүс авахгүй юу? Би танд хэлээд л байсан. Биш тэрнээс гаднаас нэг чухал яриа байна даргаа. Манайхаа нөгөө талд чи одоо чогдог гэж нэг айхтар хөгшин бай. За тэр чи манай сумандаа л нэртэй өндтэй хүн. За тэр хөгшнийг дагаад нэлээ хэдэн хөгшчүүд нөгөө талд гар үсэх зурна шүү. Тийм шүү. За байц. Бундамар болдууд. Бундамар магдууд. Урмагч. Урмаар яах. Урмаг явуулъя. Штабын үр царай бундан бурмаа сонсч. За бундамар маа. Намын даалгавар өгөндөө. Ойлголоо. Хой. Чи юу ойлгоод явж байгаа юм? Намын даалгавар гэж ойлголоо шүү. Би чамд хэлээгүй байгаа үстэй. Өө хэлээгүй юм уу? За тэгэхээр ийм байна. Аа. Нөгөө намын хулагч чогдонгойг ямар ч хамаагүй үнээр өөрийнхөө намд илсүүл. Юу чогдонгойгүй. Тэр чи манай сумын хамгийн баяр юу хэцүү заваа өгнө штэ. За энийг чийлч чамаас өөр хүн алах. Би чогдонгойг барахгүй баха. Төрсөн нутгийнхаа төлөө толгоогоо тасдаж бэлгэдэг манай нэр дэвшигчийн үрээ нооц юу болох вэ? За яах вэ? Хэрвээ чогдонгой өнөөдөр ихэд манай намд эсвэл бундан бурмаа хиний охин болох боллоо. What? Ямар азар бурмаа манай тад байваа. За юу байцгаана? Яах вэ? Авгаатайгаа уулзъя. Энтэй уулзах юм чи. Одоо уулзахаас. Намын дотоод асуудал ярихгүй чи. Юмтай юу ярьд? Отон чигээ чи энэ гэр ороо яхаар энд авчираа барьчих тийм ээ. За манай намд байрлах штаб алга мөч. Заавал гэр авчиж барьдаг юм юу юм? Хүний их юм бол тэр яаж хүүхдэрээ очиод гож. Би намын ажилтай чи өөр очихгүй. Би бас намын ажилтай яваад байна. Чиний намын ажил гэж ямар юм бэ? Аа, чиний намын ажил гэж байдیں۔ За өөр намын новш. Ой, отон чигээ нааш. Тэр яах өнөөрөө хоёулаа нэг уулзаадах юм. Яах гэж байна? 2 сар уулзахгүй би хэцүүдэд байна бүр. Өө, сонгол тусал тийм яриа байхгүй. Юу гэж байгаа юм бэ чи одоо? Тэгээ бас хэн гарахаас их юм шалтгаална заа. Хөө их юмараа боож байгаа юм чи. За чи битээ нам манай нам штабаар эргэлдээд юм уу? Эсрэг намд орсон мó новш. Хөө чи хүүхдээр оцоорой чи. Хөө их сайн байна. Өөр намын новснуудтай ингэж ярьж. Ой, за яасан дарга намайг дуудсан юм уу? За дүрийн ма чи өчтөр нөгөө намын хоёр хүнд хуучур хийж гисэн сураг байх уу? Хөөх дарга би тэгж буянда бузар хийх юм мөн үү? Эрхүүд ирсэн. хоолнд нь пургийн хийгээд өгсөн. Тэгсэн бүр сур харуулсан усууд тавхилдаад байна. Тэгвэл бас болж байна. Одоо ингээд нэр дэвшиж ирэн чи мөнгө аяг хадагтаа бариад ухтан ш. Тийм би юу? Тийм ээ. Яна би чадах юм болов. Ямар бондан буруу зогсоолтой би чи хувцас сольж. За. Дарга нөгөө ямаануудын чи эврийг будаад үхрийн өдөөс тууч. Ой сайн байна. От шиг байна ш. Яах гээд байгаа юм чи? Гэрлэг байгаа тий. Чиний гэр орон биш ээ. Манай намын штаб болсон гэд яах гээд байгаа юм. Би дээл хувцас сольё. Чи нөгөө манай намынх өмссөн юу гэж. Яахаа миний дээлийг өмссөн. Дээрийн бороноор өмсүүлэх юм болохгүйс яах Хөө ерөө гайхуулж ах шүү. Цамцаа сольё тий. Чи юу гэж манай намын штаб руу нэвтрэх гээд байгаа юм чи? Чи өвдтэй гэртээ орё гэдэг би. Чиний гэр биш гэдэг яах. Гэртээ орё цамцаа сольё. Яахаа бариад аваач. Оо яах вэ? Нүрийн хүн харахгүй болгох наатаа. Тэгээ чи над нүрээрээ эсрэг нам цогцчлаа хийгээд явцаа юу. Би чамайг дараад хэлээд нэг шагнууллаа. Шагнал яах вэ дараа. Ээ, бондан буруу ирлээ. Йоо, ямар амар юм бэ ёо. Яста хадагч юм ёо. Энэ зурдаг. Халуун явчих. За халуун яа. Гоо чи Ой, гурмагч наа чи халуун штэ. Йоо, энэ жогдонгой ч яста уруулам хацтад хадагч ямар амар юм бэ. Энэ хүний чи яста настай болсон гэж бодож болдгүй юм байна. Яста бяртай байгаа юм бэ. Йоо. За ямар ч юм чогдонгой манай намыг болсон. Бурмаг амра. Бурмаг үдгүй хоол. Би мо бурмаага бодох цаг болсон шүү. Дараагийн ирж байгаа ирэхээр нэг гэрийн сонж өгье. Харин тий гэрийн нэг шижилж байна. Үе. Гişүүр цуглараараа хой. Дарга. Гişүүр та. Нүрээ болчихоо. Сайн байцгаана уу? За. Энэ замдаа сайн явж ирэх дараагаа. Энд амар сайн байна. Энэ хоосон байж тээ. Оо, нүгэж За маягдаад явах вэ? Яаралтай ажилтай. За, дараа сайн явж ирэх. За. Танийгаа л бодож явдаг шүү. За баярлалаа. Сайн байна уу нэр дэвшигчээ? За. За сайн байна уу? Энийг манай 3 D гэр хардаг үг энийг нэг 2 D болгоч. Хот руу аваад явна мэдүү. За. Энэ тий ажил данг үз. За тань юм аа. Сандал мандал гişүүр сандал. Дарга хөдөө яа. За энэ жоо асуудалтай болсон. Нөгөө сум дээр очиод 93 наадам зохиогоод өөрөө. Өөрөө хамаг төрүүг нь аваад ирлээ. Өө сайн биш. Тий, тэгээд нэг 100 метрийн гүйлтний тэмцээнд сүүлд нь орж байгаад яг бариан дээр нь харуулж унаад энийг жоохон ядаг авсан. Гэхдээ яг эсрэг сумынхан чи бүгдээрээ намайг дугуулгаар боллоо бараг л. За цэцэрлэг дээр хийх уулзалтанд дээр нугарна шүү те. Таад нугардаг байх. Гүү яагаад юу юм? Ээ нөгөө эсрэг намын нэр дэвшигч чи бараг л нугарсан шүү. Тэгвэл нугрын. Та ядаж над чи ингээд моос тунчмаар шүү. Ой энийг бол чаддгүй яа. Энийг чадна. Тэгээ. За дараа одоо та нөгөө бас эмнэг сургах шүү дээ. Юу яриад байгаа бэ? Энэ манай сумчин залуучууд ихтэй шүү дээ. За. Хоёрдугаар дарга тантай ингэ ярьсан. Залуучуудын хайрыг татахын тулд сургыг тэгвэл за. Дарга таны нэг хэдэн төгрөг үлдчихэд байна. За. Та тэрийг ерөөсөө орой клуб руу оронгуудаа манай сумынхантай хуруудаад явчихдаг. Одоо би дийлүүл яах юм бэ? Үгүй та ерөөсөө эрхийн уруугаа гарга. За. Манай сумынхан чичиг уурга гаргана. За. Тэгээд та оо алдчихлаа гэж тэгээд яваа те. Оо яг зөв. Наа би бас зөв арга биш ба. Би бас нэг санаа өөртөө дэрсэн энэ араа юу вэ гэхээр азаа үзтiin заяа. Хүмүүстэй азаа үзэн тусаад. Али хоёул нэг азаа үзэн. Энэ чиний гулаан шүү. За миний цэгцэр. Опа хэд уусан байна. Чиний хоёр гулаа, минийх нэг гулаа. Яагаад гэвэл минийх цавуудаа. Наац байхгүй юу да. Яах гэдэг наа чи юу? Тэгээд хоёулаа одоо юмаа тараач энэ даа. Тэгэлгүй яах одоо. Сургах хэмбэгийг аваад ирсэн. Заашгүй. Аа хүмүүсийн хайрыг татчих сурганаа гэсэн. Яана чаус. Морь ун чаддаг л байгаа хөрхий. Койро. Заашгүй одноо минь. Энэ бундан бурмаатай хэлтэй. Би чи яхаар гişүнийг тусдیں۔ Би яагаад тусдгүй гэж над руу чи бүр ойрлоо дайраад байна. Тэгэхгүй яа одоо энэ арай шудраг биш юм шүү. Энэ яагаад энэ дүүрийн маа заавал гişүнийг тусах ёстой юм? Ер нь бодоод үзвэл яагаад энэ дүүрийн маа заавал гişүнтэй тулд ажиллаад би гэж чогттой тулд ажиллах ёстой юм бэ? Энэ дүүрийн маа чогттой тулд ажиллаж болдгүй юм уу? Чи бити уралдаа бурмаа. Би бас нэр дэвшигчтэй өөрийгөө таниулаад ахуй амьдтай ойлгож ярмаар байна. Ойлгож байна уу? Хоёр хүүхдээ аймгийн төврөг үзгүүрсэн сургуультай сургуульд явуулмаар байна. Манай хоёр хүүхдийн сумын төв өнгөцсөн сураад байна. Ойлгож байна уу? Бурмаа чи тайвширтай. Чи явандаа урлаг уран сайхны номер үзүүлээд гişүүдээ ойр төхөн байх боломж олдно. Тэр үедээ над санаа оноогоо нэг хилээд авал яасан. Тэхүү нэрээ? Биш. За би тайвширчтай. Яана юу? Дарга хүн хэрэгцээ яана. Яана. яах вэ? Жоо өвдөж байна. Би гайгүй одоо. Зүгээр халуун дээр нь оруулсан. Дарга уучлаа маргааш болох уу? Юу яриад байгаа юм бэ чи? Юу ч хойшлуулахгүй мэдүү. За бүгд юм аа бэл. Зүгээр үү гიშгэж. Зүгээр. Ийм их юм дааж чадахгүй бол гишүүн болох хэрэг юу байсан? Хүй. За тэгвэл клуб рүү орё да дарга. За. Оо за манай сумынхан бүгд байраа ярьж Манайхан тулсан байж тээ. Яа. За сайн байц. За энэ манай сумын нөгөө хоёр сарагийн хоёр хүүхэд хоёул хойд өсөд ирсэн шүү. Оо тий миний тэтгэлгээр явсан мөн биз дээ. Яалаа гэ таны тэтгэлэг байхгүй бол өөрсдөө мөнгөөр явсан та. Миний тэтгэлэг яасан бэ? Замхаар алгуулсан да дарга. Тэр одоо тэгээд. Энэ миний жолооч зоргоо гэдэг. Оо за энэ мөн. Аль зоргоо бос. За зоргоо. Даргатаа нэг хуруудаад. Хоёр нэг хороотч. За тэг азаа үзчих. Шүг. Оо би дийлсэн чи сайн хэлээгүй. За тэгвэл даргад нэг 100 мянган төгрөг өгдөө дарга. Юу гэж зоргоогоос мөнгө авах вэ? За зоргоотоо бас. За бас тий. За. Энэ манай сумын ерөнхий эмч шүү дээ. Оо за. Би давхар байгаа юм. Одоо зинхрээд авсан маань нэг азаа үзчих. Хоёр нэг азаа үзчих. За бас. За минийх зинхрэн шүү заа. Оо энэ хараа 6 буучтай. Минийх 1 буучтай. Яагаад гэвэл минийх цавуугаар наац. За уучлаарай. За. За тэгээд бас яаж бас зүгээр яах вэ дарга? Тий. А 1000 төгрөг хүүхдээ гарч ирэхээр жигэр авч өгөө шүдэн өвдөх юм бол одод миний эмнэлэгт очоорой заа юу. Ой та нар мөнгө тараагаад байна шүү дээ. Юу юм? Юу? Тийм мөнгө тараасан. Үгүй сая тараагаад байгаа юм шүү. Азаа үзчих юм шүү. Хөө ийм азаж байсан юм. Тогоо над мөнгө бутааж өгдөө чи. Бутаа за мөнгө тараа. Та тогоо хоцсод хөө хоцсон хүн юу гэж. Тийм. За чи зүгээр битгий. Тэр ороод бий. Юу ч бодлоо тариад байгаа юм чи. Хандаа наа мөнгө өгдөө. Зүгээр энэ зүгээр байж чадахгүй л гэртээ харин илүү чи. За манайхаа. За манай сумынхан сууцгаач. За энэ клубын хаалга малхаа. За тэгээ та бүхэн энэ хүний таньж байгаа. Тэр бат ийм баг хүү гэж. 4 жилийн өмнө манай эндээс гасан. Тухайн үед гарахдаа бид нарт юу яан гэд яалаа. Юу гэж яагүй шүү дээ. Ястой юу гэж яалаа. Тэгтээ өөрхийн бас сэтгэлийн мухард бас яанаа гэсэн бодол бол байсан баха. Олон жил бид хүлээсэ. За энэ жил яаж болов? Дараа жил яаж болов? Өдөрт яаж болов гэж олон жил юу яасаа. Нэг зүйлдээ юу ч яагагүй. Тэгтээ өөрхийн бас тэр цаана ганцаардаа байдаг юм шиг байна юм аа. Та нар бодлоо 75 нэгийн харьцаг гэдэг бас айхтар ганцаа шүү. Тэгээд ахаад л манай сумаас яхаал хүрээд ирсэн байна. А бас яанаа л гэдэг. Яанаа л гэж бодох юм да. Тэгээ ягаасаа гэдэг яг шиг да бүгдээ. Ой манай намыг алаг ашихгүй шүү. Чи одоо яг таа бэ? Намынхандаа хийж шүү дээ. За чи зүгээр бити хэрүүл оруулах хийгээд байгаарай. За дарга ерөнхийд нь яачлаа шүү. За. За өнгөрсөн 4 жилийн үйл ажиллагааны талаар манай Агломаны яасан юм чи би олон үг нуршиж юу яагаад яах вэ гэж бодож байна. Тэгээд би ирэх 4 жилийнхаа мөрийн хөтөлбөрөөс та бүхэндээ товчхон яая. Тэгэхээр та бүхэн энэ жил намайг сонгох юм бол би 4 мөрийн хөтөлбөрийг боловсруулад ирээ. Хамгийн нэгдүгээр авч ирж байгаа арга хэмжээ юу вэ гэхээр би энэ сумынхаа цахилгааны асуудлыг одоо тог цахилгааны асуудлыг нэг мөр шийдэхээр хүрэлцэн ирдэ. За надад чинь манай сумынханд бол шүдний өвчин болчиход байгаа. Яг тийм сонссон. Харин тийм тэгэхээр би яаж арга хэмжээ авч өгнө гэхээр өглөөний нарыг 4 цаг 30 минутанд мандаадаг болгоё. Тэгээд үдшийн 23 цаг жаргаадаг болгохоор ирдэ. Баяр ёслолын үеэр манай сумынхан бүр 24 цагийн нартай байна. Намайг дэмжээрэй гэж. Би ёстой бурхны ягаагүй юм яачих шүү. Яах болтугай дарга. За тэгээ хоёрдугаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маань одоо энэ сумынхаа ундны усны асуудлыг одоо нэг мөр зэвсгээр ирлээ тийм ээ. Ундны усаар дутагч байгааг сонссон. Тэгэхээр ямар арга хэмжээ авч байгаа гэхээр би энэ хөвсгөл далаагаас нааш 1000 гаруй километр шууд ухуулаад энэ түүшийн уртлынхаа түүшийг голдоо задгаад тэгээд хөвсгөл хоёр нэртэй ийм цэнгийг усны далаатай болов бид нар ундны усаар дутагдахгүй гэж үрэлцэн ирнэ та бүхэн дээрээ. Яа тэр байгаа да бурхан минь. За яах болтугай гэж яах юм да? Гуравдугаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маань энэ жил та бүхэн намайг сонгох юм бол ирэх 2016 оны олимпийг сумандаа үздэгээе. Хамгийн сүүлд нь одоо энэ сумынхаа өрх бүрдээ би анхаарлаа хандуулж байна л да. Яаж арга хэмжээ авч байгаа гэхээр манай сумын өрх доод нь 5-аас доошгүй хүүхдээ байна гэсэн төслийг боловсруулсан. Үүнд гишүүн миний бие гар бие оролцсноо гэж. Аюу яриад байгаа. Гэхдээ та нар буруу ойлгоод байна шүү дээ. Би танай хүүхдүүдийг том болохоор нь одоо сургууль цэцэрлэгт ороход нь тусад яа гэж аахгүй юу? Юу ойлгоод? Би ч одоо таныг бүр айл-айлаар ороод яагаад явчих юм бол гэж бодлоо. Юу гэж байгаа юм бэ? Яагаад ядах юм бол бас намайг яалцаарай гэх юм болов гэж бодлоо. За баярлалаа. Тэгээ та бүхэндээ уулзаад сайхан бай. Намайг дэмжээрэй. Та нарын төлөө би толгоогоо тасдахад бэлэн байна. Баярлалаа. Аа баярлалаа. Одоо нэг асуулт хариултанд хариулъя. Гурван хүний асуултанд За гурван асуулт. Би За. манай сумынхаа манайхаа энэ бүх бидний төлөө толгоогоо тасдвал ирж байна. Ийм хүн бид нар дахиж олдох уу? Олдохгүй шүү дээ. Багийн хүн хүний төлөө толгоогоо тасдахгүй шүү дээ. Тэгэхээр энэ хүний дэмжээл та бүгдээрээ. Тэхүү. Энэ хүн бидний төлөө толгоогоо тасдах гэж байна шүү дээ. Йоо, энэ яг тасдах гэдэг юм биш үү? Толгоогоо тасдах гэдэг ямар аймар юм бэ? Йоо, ямар амар юм бэ харин чи. Толгоогоо тасдах гэдэг чинь. Ой. Итрээд. Итрээд юм. Итрээд. Өө за. Яг тасчих юм шиг ярих юм байна. Баярлалаа. Биш үү даргын гомор толгойгүй шиг тарлаа чи. Энэ миний толгой байгаа үедээ та Байна, байна. За. За дараагийн асуулт. За надад асуулт байна. За. За энэ хүн өмнөх 4 жил сонгогдохдоо биднэрт юу гэж амласан бэ гэхээр ажилтгуудыг айлтгах нь ажлын байраар хангана гэсэн тийм үү манайхаа? За одоо манай дүү одоо л ажилтгүй байна. Яг шүү. Манай дүүний чинь одоо хэний хэн гэдэг вэ? Би ажилд оруулахыг бодъё. Оруулаад өчигдөр тэр улсын хурлаа оруулаад. Үүгээд чи ч одоо тэнийг юм уу ашиг. Яа тий бас тэнийг босч байд юм уу? Үүгээд байгаа нэ. За өөр асуулт байна уу? Тэр чинь хариулт юу вэ? За удаагүй зуух гэдэг юм усан тийм үү? Тэрнийг яаж ажиллуулахыг нэг очиод заагаад өчөж болж байна. Би холоос заавар бүгднийг явуулсан байх хэрэгтэй. За би энэ дээр тодорхой хариулт хийе. Нараас удаа та нар арай дэмжих юм шиг. Дэмжиж шүү дээ. Та нар айл болгон дутаагүй зөх тавиад өгсөн. Тавиад өгсөн шүү дээ. Энэс л яах? Энэс л яах юм. 100 хулганы дагаад айл бүр явж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Эхний нэгдүгээр зурган дээр мод хаглаад зогсох хүний зураг. Дараа нь одоо хийж байгаа. Тэгээ үлээ хийж байгаа. Тэгээ буслаад авч байгаа хүний зураг байгаа шүү. Байгаа шүү. Энэ бол чиний зураг шүү дээ. Хээ. Хаашаа энэс л яах? Ойлгохгүй. Ойлгомжтой байгаа юм. Ойлгомжтой. Одоо ойлгосон байхаа гэж бодож байна. Би асуулт, надад асуулт байна. За энэ нөгөө намын үн шүү дээ. Айс юм асууя гэж байна. За. За энэ хүний та нар мэддэг үү? Өнгөрсөн 4 жил манай суманд өрхийн амжиргаа дэмжинэ гээд 30 гэр өрсөн 15 ирсэн. Тийш. Талыг хаасан залгисан бэ? Үгүй яа. Хамгийн сүүлд 29-ийг өгөөд 30 дахьтай би танаад цоголоор нэг гэр өгөө үстэй. Чи түшин тэр юу гэж балаараад байгаа юм бэ чи юм одоо? Юу вэ? Чи нэг зовлогоо тэгээд гівтэж байгаа шүү дээ чи. За энэ асуудлыг тэгээ болчих та. Одоо чи балаараад байгаа. Болчих та. За хоёр дахь асуулт байна үү? За энэ гिचнээ сайхан модтой ангаа байсан энэ уртл. Одоо модын тасдахын таслаа, тойрохын тайраад түлхийн түлээ дууссан. Мод тарьсан хаа байна? Би тарьсан доо. Төвшин төрөө чиний төрсөн дүү ямар модоор эмээлийн мод хийгээд уйн тоон хийгээд хот руу явцаараад байгаа лээ. Чи одоо гэр бүлийнхаа бизнесийг яриад балаатад гэж дугуй л даа мó балаа гэж. За бас энийг болчих та түлхээ. Болчих та. Өөр асуух юм За байна. байна. За маань хойдлын хөндөй байгаа одоо чөтгөртэй гүйтлээ гэдэг ямар ч хүү явхаа байсан одоо айгаад. Та энэ чөтгөргүй болгоно гүйтлгүй болгоно гэсэн хаа байна. За би энэ чөтгөргүйдлийн талаар бол ямар ч ойлголтгүй байна л дээ. Гэхдээ өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийсэн судалгаагаар бол одоо чөтгөргүйдлийн тоо эрс багассан гэдгийг би бол бат хийж чаднаа. Ингээд байгаа байхгүй юм. За наадхан дэш би нэг давхар нэмээд нэг юм хэлье. Энэ чөтгөр гүйдлийн тухай ярьж байгаа бол танай өвөг эцгийг тавьснаас хойш энэ чөтгөр гүйдэлтэй болсон гэж хүмүүс ярьдаг шүү. Чи ном уншвал За болцооч дээ таавал тийм. Заавал тэрийг яриад ах тийм. За асуулт дууслаа. За тэгэхээр та бүхэн мэдж байгаа. Манай нэр дэвшигч бол залуу хүн юм. Үнэхээр хий, бүтээн байгуулалтыг босгоё гэсэн сэтгэл байна. Энэ юун дээрээс илэрч байна гэхээр сумдаа зориулж дуу хийсэн байж тээ. Та нар боддоо. Өөрөө үгийн бичээд, өөрөө аян зохиогоод, өөрөө анжака хийгээд. Тийм баха? Аранжировщик. Тийм гоё ровш гэмээс биш. Өөрөө хийсэн гэж. За тэгээд дарга маань энэ дуугаа өөрөө дуулж үзүүлээ. За тий би нэг дуу зохиосон юм аа. Тэгээ та бүхэнтэйгээ хамт дуулъя гэж бодож байна. Би танад зүгээр яг дахилтын за яв. Аглуутайгаа самтарч дуулъя гэж бодож байна тийм үү? Бид бүгдээ халуун хүлээ нутаг устаяар ингэ бид бүгдээ бид бүгдээ халуун хүлээ нутаг устаяар ингэ бид бүгдээ. Эсомин ноён нуруу би эсик шүбэн. Би та нарын хүслийг биелүүлээд өшөөгүй Queen. Арай болгон бүгд чинь үлгэр уншин good night. Заримдаа ямаас амнахта хэл oh my god. Би бол супер гишүүн өргөн зайны дэж. Сумын бол зэвэ хүмүүс бидний үйл эмч. Салим харан бохот би зөөлөн бид хоёр. Ачаархтын амтгийн бүгд өгөн мэдээж. Эмч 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 сум сум сум. Эмч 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 сум сум. Эмч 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 сум сум сум. Эмч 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 сум сум. Эмч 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 сум сум сум. Эмч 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 сум сум. Эмч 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 сум сум сум. Эмч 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 сум сум. Үгүй жаргал айгүй яг. Ийм шүлэг зохиогоо. За одоо манай намын идэвхтэй гишүүн Мундан Мурмаа Айдууныхаа дээдийг өргөнө. Тооны багш Жинзэрэг Молдын морин хуур дугаар энэхүү уулзал үүсгэе анаа. За баярлалаа, баярлалаа. Та бүхэнтэй уулзах сайхан байлаа. Та бүхэн намайг дэмждэг гэж би бат итгэж байна. Харин би та нарын төлөө толгойгоо тасдах хэдэн байна. Баярлалаа. Дөрөн чимээтэй хамаг Монгол мэн дорны сүхтэй их чавтсан хүмүүст сартай их шигт хуурмай дэлхийн айлттай Улаанбаатарын ард түмэн Монгол хэлтэй Монгол улсын хурлын 77 дугаар тарих нэр дэвшигч Тонон Дунгар 88.9% саналаар элт давуу ялалт байгуулж улсын хурлын гишүүнээр сонгогдлоо. Яагаад гасахгүй? Нэрэж бас инээдний юм боллоо шүү дээ. Донгосоод би өөлж байна. Чамаас олж авахгүй юу чи? Тэр дууг ойлголоогон дуулчихгүй аимшиг сом гэж яриад тэнэгтэй зүгээр. Харин аян багтаах дарга аимшиг гэсэн. Аимшиг. Одоо инээж байна яаргаа. Даргаа одоо ингэж ер нь мөнгө үрээд хэрэг байна уу? За чи миний мөнгө үрхийг заахгүй шүү чи. За би яахаа өөрөө мэдээ. За. Ой дарга. Шүнэ. Бид нар муу ажиллаа. За та нарын муу гэж юу ах вэ? Бид нар бүгдээрээ тактика буруу боловсруулсан байна. Дараагийн 4 жил үзэлцээ л да хэдүүлээ. Ээж би ч хийдэггүй байд хөө бидний айгаад байгаа шүү дээ та. За ямар ч байсан би дараагийн хойч өдгөртөө өндөө тавьчихад рүү. Юугээ дагаа бэ? Гаргаж өгье гэж. Одоо яаж та. Дондор нь яаж. Өөр хийдэг. Хамаг мөнгөө бараад ямар сайн байх. Биш одоо нэр дэвших шаваа. Явцсан уу? Тэглээ. Яна би уулна уулзаж ах амьдралаа ойлгуулъя гэж утсан юмсан Яна. Одоо найз бүр бадраад байна Яна. Яава. Хүн битгий дээр найз жимсэн болчихжээ. Хинээс Чагтангай. Яна би бүр бадраад байна. Нам гэж гүсээр байгаад 4 жилийн зайтай 3 хүүхэдтэй болох нь шүү дээ одоо ингээд Яна би. Яна бормон тайвширтай. Хүнд хүүхэд илүүддэггүй л гэж ярьдаг. Гэтэ яадгийг би энэ хүүхдийг гаргана гэж бодож байгаа. Яадгийг Монголын улс маш олон болтугай гэж гаргана. Бундан бурмаач гандан бурхаа яадгийг. Өөрийгөө бормаа дандаа хэлмэгдээд. За юу вэ хөө? Үу над бүр амаа яасан. Хүй. Чи намайг гэдэг нийлээд намайг бойлтой үсттэй. Ийм болсон юм. Тэгэлгүй наа гутлын өдөр чи нүд ухаж ажиллах гэдэг ямар амар байсан бэ чи. Тийм үү. Тэгэлгүй яа наа гэр орны бүрээс яагаа вэ? Чи нөгөө би чад сайхан дурдаа авчихсан. Чи над бүс юу болгоо хийцэн бэ? Тэдний зодон бол байх болсон шүү дээ ерөөсөө. Танайхан чи хүү хайцсан шүү дээ ерөөсөө. Тийм үү. Тэгэлгүй яа энэ гэр орны бүрээс юу болоо вэ? Нөө даргын авчирсан бараа таваарыг бүтээх юм бэдгүй. Эртэрийн борооноор гэрийнхаа туургаар бүтээсэн чи ямаа урд тастаад бүр саламдаа хийчлээ. Одоо энэ тэндээс нэг мамтраг додомтгоос таарч. Аавын зээж яасан. Хоёлаа гэр ачаал юм шүү. Бензин байх хүн чи юугаар яачих юм? Чаас. Их танаа намхын ялцгаа чамдыг балгахан бензин өгч чадахгүй юу? Баярлалаа гэж өсөж гэвэл аш тийм гэж. Хоос үсэлтээр яах вэ? Харин одоо готын морин тэрийг гуйдуу. Готов айл нам. Манай нам шүү дээ. За чи гоо би эртэрийн хуралдаанд над нүүрийн ураа ийцсэн. Өө чи сонсоо. Манай намынхын яриад маргааш орон нутгийн сонгуул их шиг нь хөөе. Үүшээ наад чи бүр таг ботцсон явж штэ. Тэр сонгуультай бэлдээ. Илээ нүүлгээ. Энэ хүн бидний төлөө толгоогоо тасдуулъя гэж байна. Ийм хүн бид нар дахиж олдох уу? Олдохгүй штэ. Баргийн хүн хүний төлөө толгоогоо тасдахгүй штэ. Тэгэхээр энэ хүний дэмжиж та бүгдээрээ. Тхөө. Энэ хүн бидний төлөө толгоогоо тасдах гэж байна штэ. Өө энэ яг тасдах гэдэг юм биш үү? Толгоогоо тасдах гэдэг ямар амар юм бэ? Йоо ямар амар юм бэ харин чи. Толгоогоо тасдах гэдэг чинь. Энэ хүн Итгэв. Өө. Яг тасчих юм шиг ярих юм байна. Биш үү дараагийн морин толгойгүй шиг харлаа чи. Энэ миний толгой байгаа үедээ тавья. За. За дараагийн асуулт. За надад асуулт байна. За. За энэ хүн өмнөх 4 жил сонгогдохдоо биднэрт юу гэж агуулсан бэ гэхээр ажилгүйдлийг айлтгах нь ажлын байраар хангана гэсэн тийм үү манайхаа? За одоо манай дүү одоо болтол ажилладаг байна. Яг шүү. Манай дүүний чинь одоо хэний хэн гэдэг вэ? Би ажилд оруулахыг болдог. Оруулаад өчигдөр улсын хурлаа оруулаад. Үүгээд чи ч одоо тэнийг юм уу ашиг. Яа тий бас тэнийг бас гэдэг юм уу? Үүгээд байгаа юм бэ. За өөр асуулт байна уу? Тэр нь чи хариулт юу вэ? За удаагүй зурх гэдэг юм усан тийм үү? Тэрнийг яаж ажиллуулахыг нэг очиод заагаад өчөж болж. Би холоос заавар бүгднийг явуулсан байх хэрэгтэй. За би энэ дээр тодорхой хариулт хийе. Нараас удаа та нар харийг дэмжиж байгаа Хидэж штэ. Та нар айл болгонд удаагүй зурх тавиад өгсөн. Тавиад өгсөн штэ. Энэс л яах? Энэс л яах юм бэ? 100 хулганы дагаад айл бүр явж байгаа штэ. Биш. Эхний нэгдүгээр зураг дээр мод хаглаад зогсох хүний зураг. Дараа нь одоо хийж байгаа. Тэгээ үлээ хийж байгаа. Тэгээ буслаад авч байгаа хүний зураг байгаа шүү. Энэ бол чиний зураг шүү дээ. Хээ. Хаашаа энэс л яах? Ойлгохгүй. Ойлгомжтой байгаа юм. Ойлгомжтой. Одоо ойлгосон байхаа гэж бодож байна. Би асуулт надад асуулт байна. За энэ нэг намын үн шүү дээ. Айс юм асууя гэж юм. За. За энэ хүний та нар мэддэг үү? Өнгөрсөн 4 жил манай суманд өрхийн амжиргаа дэмжинэ гээд 30 гэр өрсөн 15 ирсэн. Талыг хааш зэлгсэн бэ? Хамгийн сүүлд 29-ийг өгөөд 30 дахьтай би танаад цоголоор нэг гэр өгөө үстэй. Чи тэр юу гэж балаараад байгаа юм бэ чи юм одоо? Юу вэ? Чи нэг зовлогоо тэгээд гівтэж байгаа шүү дээ чи. За энэ асуудлыг тэгээ болчихъя да. Одоо чи балаараад байгаа. Болчихъя да. За хоёр асуулт байна үү? За энэ гिचнээ сайхан модтой ангаа байсан энэ уртл. Одоо модын дасдахын таслаа тойрохын тайраад түлхий түлээ дууссан. Мод тарьсан хаа байна? Би тарьсан доо. Төвсөн төрөө чиний төрсөн дүү ямар модоор эмээлийн мод хийгээд уйн тоон хийгээд хот руу явцаараад байгаа лээ. Чи одоо гэр бүлийнхаа бизнесийг яриад балаатах гэж дугуй даа мó балаа гэж. За бас энийг болчихъя да түлхий. Болчихъя да. Өөр асуух юм За байна. байна. За маань хойтлын хөнгийн байгаа одоо чөтгөртэй гүйтлээгээд ямар ч хүү явхаа байсан одоо айгаад. Та энэ чөтгөргүй болгоно гүйтлгүй болгоно гэсэн хаа байна. За би энэ чөтгөргүйдлийн талаар бол ямар ч ойлголтгүй байна л дээ. Гэхдээ өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийсэн судалгаагаар бол одоо чөтгөргүйдлийн тоо эрс багассан гэж Үүдэг тараа. Би дээдээ сэгээ дэрээ. Зүгээр юм бэ? Үшээ бас сонтойгоо хамт үзчихээр зөв буруу юу? Зүгээрээ одоо цаг тулчаад байна. Манай аав хаваа. Аваа. Байна байна. Энд байна, энд байна, энд байна. Оо энэ ч байна. Чи намайг хараад байгаа юм. Харж байна. Энэний 3 дэгээр хардыг нэг хэсчихлээ. Би тань руу хараад штэ. Аваа нөгөө нэг дэвш өгч штэ. Санигийн засаар 10,000 төгрөг хийж өгсөн байна. Энийг би сая яриа үз. Тийш нь саний санааш. Наран солон хаавал. Мэдгүй энэ цаа ярьсан да. Энэ наран солон нэг ноотош. Энэ нэг сэжигтэй байгаа ш. Энийг нэг туншаад үзье мэдүү. Ирлээ. За манайхаа төлөвлөгөөгөө хэрэгжүүлье. Төрөний санаа биш юм байна. Яг тийш юм байна. Ерөөсөө ингэ томхон шаацаа яг дотор мөнгө дэвсээ тэр нь харуулцагаа идэ игээ айлаар тараа. Яг үнэ. Тэ. Улаан цагаан гараад. Цагаан гарцсан ш. Хараад ир. Амар аим. Манай аав хаваа. Аав хаана. Байна байна. Юу байна? Энэ ч байна. Юу яа? Дахиад шинэ мэдээ. Нөгөө нэг дэвшигт аяган дотор мөнгөтэй цагаан идэ эмээ цаа өгсөн байна. За би мэдсэн байна. Мэдсэн үү? Дахиад тагнаа яа. Тагнаа. Юм мөрөгдөө хойд. Яана. Гэрлэг ороороо нохооны үрд орчих. Энэ бүр улам улам муудаад байна. Хараад харин муудаад. Би яасан би яасан. Үнэхээр нь цогтаг. Та нарыг ч гүнлэж болохгүй заа юу? Элгийн сэжин дорогоо шараад ир. Хонь байсан бол ингээ гараад ичсэн. Энэ баяр хүүхнийг шал тийм штаб авсан шүү дээ. Эднийх чи юм удмаараа ураа чараач хүмүүс авахгүй юу? Би танд хэлээд лээсэн. Биш тэрнээс гаднаас нэг чухал яриа байна даргаа. Манайхаа нөгөө талд чи одоо чогдон гэж нэг айхтар хөгшин бай. За тэр чи манай сумандаа л нэртэй өндтэй хүн. За тэр хөгшнийг дагаад нэлээ хэдэн хөгшчүүд нөгөө талд гар үсэг зурна шүү. Тийш үү. За байц. Бундамар олдууд. Бундамар магдууд. Урмагч. Урмаагаар яах юм? Бурмаг явуулъя. Штабын үр царай бундан бурмаа сонсч. За бундамар маа. Намын даалгавар өгөндөө. Ойлголоо. Хой. Чи юу ойлгоод явж байгаа юм? Намын даалгавар гэж ойлголоо шүү. Би чамд хэлээгүй байгаа үстэй. Өө хэлээгүй юм уу? За тэгэхээр ийм байна. Аа. Нөгөө намын хулагч чогдонгойг ямар ч хамаагүй үнээр өөрийнхөө намд илсүүл. Юу чогдонгойгүй. Би чи манай сумын хамгийн баяр югцэл заваа өгнө штэ. За энийг чи чамаас өөр хүн алах. Би чогдонгойг барахгүй баха. Төрсөн нутгийнхаа төлөө толгоогоо дасгаж бэлгэдэг манай нэр дэвшигчийн үрээ нооц юу болох вэ? За яах вэ? Хэрвээ чогдонгой өнөөдөр ихэд манай нам эсвэл бундан бурмаа хиний охин болох боллоо. What? Ямар азар бурмаа манай талд байгаа. За юу яцгаан? Яах вэ? Авгаатайгаа уулзъя. Энтэй уулзах юм чи. Одоо уулзахаас. Намын дотоод асуудал ярихгүй ч. Энэ муутай юу ярьд? Яаралтай ажилтай явж байгаа. За явж байгаа. За, за. Танийгаа л бодож явдаг шүү. За баярлалаа. Сайн байна уу нэр дэвшигчээ? За сайн байна уу? Энийг манай 3 дэгээр хардаг хүүхэд энийг нэг 2 д болгож байна. Хот руу аваад явна мэдүү. За. Энэ тхий ажил данг үз. За тань юм аа. Санал мандал гişүл санал. Дарга хөдөө яа. За энэ жоо асуудалтай болсон. Нөгөө сум дээр очиод 93 наадам зохиогоод өөрөө. Өөрөө хамаг төрүүг нь аваад ирлээ. Өө сайн биш. Тий, тэгээд нэг 100 метрийн гүйлтний тэмцээнд сүүлд нь орж байгаад яг бариан дээр нь харуулж унаад энийг жоохон ядаг авсан. Гэхдээ яг эсрэг сумынхан чи бүгдээрээ намайг дугуулгаар боллоо бараг л. За дарга. За цэцэрлэг дээр хийх уулзалтанд дээр нуурна шүү те. Таад нуурдаг байх. Үгүй яагаад юу юм? Нөгөө эсрэг намын нэр дэвшигч чи бараг л нугарсан шүү. Тэгвэл нуурын. Та ядаж над чи ингээд моос тунчмаар шүү дээ. Ой энийг бол чаддаггүй яа. Энийг чадна. Тгий. За дарга одоо та нөгөө бас эмнэг суугын шүү дээ. Юу яриад байгаа бэ? Энэ манай сумчин залуучууд ихтэй шүү дээ. За. Хоёрдугаар дарга тантай ингэ ярих. Залуучуудын хайрыг татахын тулд сургая тэгвэл Дарга таны хэдэн төгрөг үлдчихэд байна. За, тэрийг ерөөсөө орой клуб руу оронгуудаа манай сумынхантай хуруудаад явчихдаг. Одоо би дийлүүл яах юм бэ? Үгүй та ерөөсөө эрхийн уруугаа гарга. За. Манай сумынхан чичиг уурга гаргана. За. Тэгээд та оо алдчихлаа гэж тэгээд яваад ээ. Оо яг зөв. Наа би бас зөв арга биш ба. Би бас нэг санаа өөртөө дэрсэн энэ араа юу вэ гэхээр азаа үзтiin заяа. Хүмүүстээ азаа үзэн тусаад. Хоёул нэг азаа үз. Энэ чиний гулаан шүү. За миний цэг чинь. Опа хэд уусан байна. Чиний хоёр буулаа, минийх нэг буулаа. Яагаад гэвэл минийх цавуудаа. Наац байхгүй юу даа. Яах гэдэг наа чи юу? Тэгээд хоёул одоо юм хараач энэ. Тэгэлгүй яхад байгаа. Сургах хэдгийг аваад ирсэн. Заашгүй. За хүмүүсийн хайрыг татчих сурганаа гэсэн. Яана чаус. Морь ун чаддаг л байгаа хөрхий. Койро. За ашгүй одноо минь. Энэ бундан бурмаатай хэлтэй. Би чи яхаар гişүнийг тусдیں۔ Би яагаад тусдгүй гэж над руу чи бүр ойрлоод яриад байна. Тэгэхгүй яа. Одоо энэ арай шудраг биш юм шүү. Энэ яагаад тэр дүүрийн маа заавал гişүнийг тусах ёстой юм? Ер нь бодоцсон яагаад энэ дүүрийн маа заавал гişүнтэй тулд ажиллаад бид чогттой тулд ажиллах ёстой юм бэ? Энэ дүүрийн маа чогттой тулд ажиллаж болдгоо юм уу? Чи бити уралдаа бурмаа. Би бас нэр дэвшигчтэй өөрийгөө таниулаад ахуй амьдад ойлгож ярмаар байна ойлгож байна уу? Хоёр хүүхдээ аймгийн төврөг үзгүүрсэн сургуультай сургуульд явуулмаар байна. Манай хоёр хүүхдийн сумын төв өнгөцсөн сураад байна ойлгож байна уу? Чи тайвширла. Чи явандаа урлаг уран сайхны номер үзүүлээд гişүүдээ ойр төхөн байх боломж олдно. Тэр үедээ над санаа оноогоо нэг хилээд авал яасан. Тэхүү нэрээ? Биш. За би тайвширчлаа. Яна юу? Яа вэ? Дарга хүн ирэлцээ яана. Яна. Халуун дээр оруулахгүй дарга татаад оруулаа. Зөө иргүүл. Байхгүй шүү. Нөгөө гişүү өнөөдөр ирэхээр болсон байна. За. Нөгөө буудлыг бэлдсэн үү? Оо бэлэн битэ. Хүүшээ буудал гэснээс нөгөө намын нэр дэвшигч та биерээ ирээд танаа буудал 2 хоны төхөөгөө гуйж. За. Тэгэхээр би та донгос гэсэн яа. Зөв. Ерөөсөө нөгөө намаас нэг ч хүнийг буудалдаа буулгаж болохгүй чи заа юу. Тэгээ хоёрдугаар нөгөө гişүүний хоол унд. Хоол унд бүх юм бэлэн болсон. За, Метралын бүгдийг Улаанбаатараас татсан. Татсан. Зөв. Ерөөсөө энэ чэнэс нэг ч юм авч болохгүй шүү. Харин тий. Хайр цагаан бүгд бил одоо ирж байгаа бил. Биш. Бүгдээрээ нэг юм бодож олъё. Эсрэг намын PR арай дэндүү байгаа. Бүгдээ осолт хэлнэ. Энэ манай сурц. Манай штабын туг яга боцсон. Бууцаа. Юу юу гэж байгаа юм туг чи бууцсан биш. Туг яга мандуулаагүй юм бэ? Та нар тэр эсрэг намынхаа сурталчилгааны штабыг хар. Өдөр чи шилжиж туг нь мандаастай. Манай туг дандаа буучих. Чи мэс чи юу харж ирсэн бэ? Намайг шууд өлгөөтэй хийсэн. Гараа таваач чи өлгөөтэйг нь. Чи харалтаа юм. Ойлгомжтой байгаа үстэй. Ямар сони юм бэ? Туг яхараа буучих. Яараа буулгач. Дараа юм туг буугаад ах юм. Дотроос хүн болоод ахгүй. Өчтөр өрөө би хамгийн сүүлд үзсэн өлгөөстэй байсан да. Цаг цагийн зайтай маань. Энэ сониг хэн тарааж байгаа? Наран солон. Яагаад манай хашаа нэг бөөнөрөө байждгийг? Бөөнөрөө. Та манайхаа зүгээр зогсохгүй ажилдаа харцсан. Энэ сониг яагаад манай хашаанд бөөнөрөө байж байгаа? Би ч мэдхий. Гүчиний тарах. Тэгээ би тараасан шүү дээ. Би надад чи яаж мэдхий? Надад намайг юу гэж хэлэх гээд байгаа та? Намайг тэнд айш тавьсан гэх гэж байгаа юм уу? Би харин аль чадвараа тарааж байгаа шүү заяа. Над чи ингэж сэтгэлтэй ажиллаж байгаа хүн байхгүй ингэж ажиллаж байгаа хүн Чи дарга чам зүгээр үг хэлжээ. Чи юу дарга шүрмтэд байгаа? Чи юу хэлсэн? Юу юм? Би надад чи тараад хайчих л да. Аа юу чи? Ямар Тарааж чадах байхгүй заяа. чи одоо Чи одоо бүр нүд рүү ороод гарлаа шүү дээ. Ямар нэг шал дэмий штаб авсан шүү дээ. Энэ удмаар юм зарагч хүмүүс баг. Тийш. Гуйгаад ахаар олцъё. Тэр яах вэ дарга? Манай PR үнэхээр багтж чинь манай би сая наашаа ихтэй юу олж харваа. Нөгөө эсрэг намын нэр дэвшигч дүнгэрийн дангар юу юм бэлээ? Донор дунгар. Дунгар. Дүнгэрийн дунгар тийм ээ? Доноон дунгар. Ямар зовлонтой нэртэй юм бэ нөгөө доноон дунгар. Тэр доноон дунгарын нөгөө намд ийсэн довдонгоо үхрээ бэлчээрт гаргаж байна. За. Нөгөө довдонгоо чинь үхрийнхаа энэ бөөрөн дээр нөгөө дүнгэрийн дангарын хэлсэн үгнүүдийг бичээд гаргацсан шүү. Ой бичихтэй үхрээ цааш явж. Наа чи ёстой амьд би яруулж тэ. Манайхаас хамгийн их үхэр ямаатай нь хэнийг юм? Довсонгоо. Довсонгоо үхэр ямааныхны эвэрт нь өөрийнхөө намын туг дарцгийг өлгөөд бэлчээд гаргаа өдөөс. Тийм их мод даваа хаанаас олох юм бэ? Тэрний ямаануудын эврийг тугныхаа өнгөнүүдээр бодчих л та. Яг уу наа чи. Яг бол. Тэгээд тэр Энэ бондон бурмаа хаана байна? Бурмаа ажиллаа ээж яваа. Эсрэг намын штабыг хагнаж яваа. Яава яава. Ажлын байраар хангана гэсэн тийм үү манайхаа? Манай дүү одоо болтол ажилтгүй байна. Яг шүү дээ. Манай дүүний чинь одоо хэний хэн гэдэг вэ? Би ажилд оруулахыг болдог. Оруулаад өчигдөр тэр улсын хурлаа оруулаад. Үүгээд чи ч одоо тэнийг юм уу ашиг. Яа тий бас тэнийг бостой байд юм уу? Үүгээд байгаа нэ. За өөр асуулт байна уу? Тэр чинь хариулт юу вэ? За удаагүй зуух гэдэг юм усан тийм үү? Тэрнийг яаж ажиллуулахыг нэг очиод заагаад өчөж болж байна. Би холоос заавар бүгднийг явуулсан байх хэрэгтэй. За би энэ дээр тодорхой хариулт хийе. Нараас тодорхой та нар харийг дэмжиж байгаа гэж шүү дээ. Та нар айл болгонд дутаагүй зөх тавиад өгсөн. Тавиад өгсөн шүү дээ. Энэс л яах? Энэс л яах юм? 100 хулганы дагаад айл бүр явж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Эхний нэгдүгээр зураг дээр мод хаглаад зогсох хүний зураг. Дараа нь модоо хийж байгаа. Тэгээ үлээ хийж байгаа. Тэгээ буслаад авч байгаа хүний зураг байгаа шүү. Энэ бол чиний зураг шүү дээ. Хээ. Хаашаа энэс л яах? Ойлгохгүй. Ойлгомжтой байгаа юм. Ойлгомжтой. Одоо ойлгосон байхаа гэж бодож байна. Би асуулт, надад асуулт байна. За энэ нэг намын үн шүү дээ. Айс юм асууя гэж юм. За. За энэ хүний та нар мэддэг үү? Өнгөрсөн 4 жил манай сумад өрхийн амжиргааг дэмжинэ гээд 30 гэр өрсөн 15 ирсэн. Талыг хаашаа залгисан бэ? Хамгийн сүүлд 29-ийг өгөөд 30 дахьтай би танаад цоголоор нэг гэр өгөө үстэй. Чи түвшин төрөө юу гэж балаараад байгаа юм чи юм одоо? Юу вэ? Чи нэг зовлогоо тэгээд гівтэж байгаа шүү дээ чи. За энэ асуудлыг тэгээ болчихъя да. Одоо чи балаараад байгаа. Болчихъя да. За хоёр асуулт байна үү? За энэ гिचнээ сайхан модтой ангаа байсан энэ уртл. Одоо модын дасдахын дастаа тойрохын тайраад түлхий түлээ дууссан. Мод тарьсан хаа байна? Би тарьсан доо. Төвшин төрөө чиний төрсөн дүү ямар модоор эмээлийн мод хийгээд өн тоон хийгээд хот руу явцаараад байгаа лээ. Чи одоо гэр бүлийнхаа бизнесийг яриад балаатах гэж дугуй даа мó балаа гэж. За бас энийг болчихъя да. Болчихъя да. Өөр асуух юм За байна. байна. За маань хойтлын хөндөй байгаа одоо чөтгөртэй гүйтлээ гэдэг ямар ч хүү явхаа байсан одоо айгаад. Та энэ чөтгөргүй болгоно гүйтлгүй болгоно гэсэн хаа байна? За би энэ чөтгөргүйдлийн талаар бол ямар ч ойлголтгүй байна л дээ. Гэхдээ өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийсэн судалгаагаар бол одоо чөтгөргүйдлийн тоо эрс багассан гэдгийг би бол бат хийж чаднаа. Ингээд байгаа аахгүй юм. За наадхан дээр би нэг давхар нэмээд нэг юм хэлье. Энэ чөтгөр гүйдлийн тухай ярьж байгаа бол танай өвөг эцгийг тавьснаас хойш энэ чөтгөр гүйдэлтэй болсон гэж хүмүүс ярьдаг шүү. Чи ном уншвал. За болцооч дээ заавал юм. Заавал тэрийг яриад ах тийм. За асуулт дууслаа. За тэгэхээр та бүхэн мэдж байгаа. Манай нэр дэвшигч бол залуу хүн юм. Үнэхээр хий, бүтээн байгуулалтыг босгоё гэсэн сэтгэл байна. Энэ юун дээрээс илэрч байна гэхээр сумдаа зориулж дуу хийсэн байж тээ. Та нар боддоо. Өөрөө үгийн бичээд, өөрөө аян зохиогоод, өөрөө анжака хийгээд. Тийм баха? Аранжировщик. Тийм гоё ровшик юм хийсэн байж. Өөрөө хийсэн гэж дотор манай намын туг далбаад сонингууд бүгд аваад өстэй байна. Хой тий надад хамаагүй шүү. Бүгдээрээ тэгээд над руу авдیں۔ Соёлын чи чамтай холбоотой. Чи тэгээд над руу намайг юу гэж хэлэх гээд байгаа? За чи дугуй ямар аймаг вэ? Хөөе би нэг сони юм хэлэх үү? Тэр нохоонуудаас нэг нохоо миний энгэрлүү мацаад байсан. Тэр нь 90 нохоо. Чи энэ галзуу юм хайж. Сони ярьж байгаа нохоо яриад байгаа өдөр. Нөгөө намын штабч одоо тийм айхтар хамгаалттай биш. Харин тий. За тэгэхээр ийм байна. Одоо энэ нэр дэвшигчийн мөнгийг яа тарах вэ? Харин шүү дээ. Энд ямар санал байна? Хууль зөрчгүүгээр тараамаар байна тий. Ингүүл яах вэ манайхаа? Одоо ингээд нэр дэвшигч маань ирээд хурал цуглаана хийгээд сумын клубээс хүмүүс гарна шүү дээ. Тэгтэн ингээд яг мөнгө олдож байгаа мэтэр ингээд сайхан газар дэвслээд нөгөө мөнгнүүдэд тараачвал яах вэ? За ийм сумаараа азтай юм ямар юм бэ? Тийм шүү дээ. Тэгээд хийж өгж байгаад мэддэхгүй шүү дээ. Тэрний хамтаараа ингэж нөгөө мөнгөн дээрээ гишүүнийхаа нэрийг бичээд тэгээ айл болгоны хаалган тэгээ авчулчих. Юу яриад бэ? Наад чи ил биш. Илүү. Биш ээ. Гаргаа тэрний оронд ингүүл яа дээ. Сумынхан бүгдээрээ хурлаас тараад гараал явгот нөгөө мөнгнүүдийн нисдэг тэргээр бороо орж байгаа юм шиг дээрээс нь зүгээр ингээ асгаа ичээд яа дээ. Аава нисдэг дэрэг. Би яаж мэдэх юм? Байхгүй нисдэг тэрний юу яриад байгаа? Би сансны юм яриад байгаа үгүй. Газраараа амьсгаж амьдрын шүү заа юу. Хөш надад нэг гоё санд ороод ирлээ. Ярьчихгүй. Хөш мөнгөн дэвсгэртээ Чингис хааны зураг байдаг штэ. Тий Чингис хааны зургийн орон цөмөрөө нэр дэвшигчийн зургийг дээр нь наагаад тэгээд сум дотор гүйлгэнд оруулчих. Хоёр хурууны засар эрхий хуруу. Йоо ёо. Юу гэсэн үг юм? Хоёр хурууны завсар эрхий. Та яаж байгаа эмэгтэйний арай дэндүүд орчих юм шүү. Нүүрэн дээр чи гаргаагүй нэг юм гэж бод. Арай дэндүүд орчих. За би тавьчихсан. За тэгэхээр надад нэг юм санал байна. Тэгэхээр цугл. Энэ бол маш нууц. Энэ бол намын дотоод асуудал. Яг хийж болохгүй. Хийж хийж болохгүй бол бидэнд хэд хэрэг байна уу? Биш. Ингэсгээ тарчих уу? Тарчих. Үгүй ээ. Ямар нууц мэдээ тарч байна юм? Харин би нэрээ юу мэдээ тарч юу? Би хэлв. Үгүй, хэлээгүй шүү. Энийг балай юм дундуур орж ирээд. Тэгэхээр ингэ хэрэгтэй байна. Нэр дэвшиж байгаа нэр мөрийн хөтөлбөр дээр сонин завсар. За. Дугтуул дотор 10 10 мянган цаас игээд үдээсний машинаар үдчих. Тэгээд айлуудаар тараа. Мэдээдээ санаад ирээ. Зүгээр юм бэ? Үшээ бас сонтойгоо хамт үдчихээр зөв буруу юу? Зүгээр одоо цаг тулчаад байна. Манай аа хаваа. Аваа. Байна, байна, байна. Энд байна, энд байна, энд байна. Оо энэ ч наа. Чи намайг хараад байгаа юм. Харж байна. Энэний 3 дэгээр хардаг нэг хэсчихлээ. Би тань руу хараад штэ. Аваа нөгөө нэр дэвшигч штэ. Санигийн завсар 10,000 төгрөг хийж өгсөн байна. Энийг би сая яриа үз. Тийш нь саний санааш. Наран солон хаавал. Мэдгүй энэ цаа ярьсан да. Энэ наран солон нэг ноотош. Энэ нэг сэжигтэй байгаа ш. Энийг нэг туншаад үзье мэдүү. Ирлээ. Яах вэ байгаа? Тий. А 1000 төгрөг хүүхдээ гарч ирэхээр жигэр авч өгөө шүднэ өгөх юм бол одод миний эмнэлэгт очоорой заа юу. Ой, та нар мөнгө тараагаад байна штэ. Юу юм? Үгүй юу? Ийм мөнгө тараас. Үгүй сая тараагаад юм шүү. Адаа үзчих юм шүү. Үгүй ийм алдаж байсан. Тогоо над мөнгө буцааж өгөөч. Улаан цаа мөнгө тараа. Та жоо хоцсод хөө хоцсон үн юу гэж. Тийш. За чи зүгээр битгий. Чодоо Энэ дөрөв бий. Юу ч бодлоо тариад байгаа юм чи. Хандаа наа мөнгө Одоо өгөөч. зүгээр энэ зүгээр байж чадах юм гэртээ харин илүү чи. За манайхаа. За манай сумынхан сууцгаач. За энэ клубын хаалга малхаа. За тэгээ та бүхэн энэ хүний таньж байгаа. Тэр батын бар хүү гэж. 4 жилийн өмнө манай эндээс гарсан. Тухайн үед гарахдаа бид нарт юу яан гэд яалаа. Юу гэж яагүй шүү дээ. Ястой юу гэж яалаа. Тэгтээ өрхийн бас сэтгэлийн мухард бас яанаа гэсэн бодол бол байсан баха. Олон жил бид хүлээсэ. За энэ жил яаж болов? Дараа жил яаж болов? Өдөрт яаж болов гэж олон жил юу яасаа. Нэг зүйлдээ юу ч яаггүй. Гэтэ өөрхий бас тэр цаана ганцаардаад байдаг юм шиг байна юм аа. Та нар бодлоо 75 нэгийн харьцаа гэдэг бас айхтар ганцаа шүү. Тэгээд ахаад л манай сумаас яхаал хүрээд ирсэн байна. А бас яанаа л гэдэг. Яанаа л гэж бодох юм да. Тэгээ ягаасаа гэдэг яаж чи да бүгдээ. Ой, манай намыг алга ашихгүй шүү. Чи одоо яах таа бэ? Намынхандаа л хийж шүү. За чи зүгээр бити хэрүүл орол хийгээд байгаарай. За даргаа ерөнхийд нь яачлаа шүү. За. За өнгөрсөн 4 жилийн үйл ажиллагааны талаар манай агломаны асан юм чи би олон үг нуршиж юу яагаад яах вэ гэж бодож байна. Тэгээд би ирэх 4 жилийнхаа мөрийн хөтөлбөрөөс та бүхэндээ товчхон яая. Тэгэхээр та бүхэн энэ жил намайг сонгох юм бол би 4 мөрийн хөтөлбөрийг боловсруулад ирээ. Хамгийн нэгдүгээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ юу вэ гэхээр би энэ сумынхаа цахилгааны асуудлыг одоо тог цахилгааны асуудлыг нэг мөр шийдэхээр хүрэлцэн ирдэ. За наад чинь манай сумынханд бол шүдний өвчин болчиход байгаа. Яг тийм сонссон. Харин тийм тэгэхээр би яаж арга хэмжээ авч өгнө гэхээр өглөөний нарыг 4 цаг 30 минутанд мандаадаг болгоё. Тэгээд үдшийн 23 цаг жаргаадаг болгохоор ирдэ. Баяр ёслолын үеэр манай сумынхан бүр 24 цагийн нартай байна. Намайг дэмжээрэй гэж. Би яста бурхны ягаагүй юм яаж ч болсон. Яах болтугай даргаа. За тэгээ хоёрдугаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маань одоо энэ сумынхаа ундны усны асуудлыг одоо нэг мөр зэвсгээр ирлээ тийм ээ. Ундны усаар дутагч байгааг сонссон. Тэгэхээр ямар арга хэмжээ авч байгаа гэхээр би энэ хөвсгөл дадаагаас нааш 1000 гаруй километр шууд ухуулаад энэ түүшийн уртлынхаа түүшийн голдоо задгаад тэгээд хөвсгөл 2 нэртэй ийм цэнгэг усны дадаатаа болвол бид нар ундны усаар дутагдахгүй гэж үрэлцэн ирнэ та бүхэн дээрээ. Яа тэгэл байгаа да бурхан минь. За яах болтугай гэж яах юм да? 3 дугаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маань энэ жил та бүхэн намайг сонгох юм бол Дангар юу юм бэлээ? Дунгар. Дунгар. Дүнгэрийн дунгар тийм ээ? Доноон дунгар. Ямар зовлонтой нэртэй юм бэ нөгөө доноон дунгар. Тэр доноон дунгарын нөгөө намд ийсэн довдонгоо үхрээ бэлчээрт гаргаж байна. За. Нөгөө довдонгоо чинь үхрийнхаа энэ бөөрөн дээр нөгөө дүнгэрийн дангарын хэлсэн үгнүүдийг бичээд гаргацсан шүү. Ой бичихтэй үхрээ цааш явж. Наа чи ёстой амьд би яруулж те. Манайхаас хамгийн их үхэр ямаатай нь хэнийг юм? Довсонгоо. Довсонгоо үхэр ямааныхны эвэрд нь өөрийнхөө намын туг дарцгийг өлгөөд бэлчээд гаргаа өдөөс. Тийм их мод даваа хаанаас олох юм бэ? Тэрний ямаануудын эврийг тугныхаа өнгөнүүдээр бодчих л та. Яг уу наа чи. Яг бол. Тэгээд тэр энэ бондон бурмаа хаана байна? Бурмаа ажлын ээж яваа нөгөө эсрэг намын штабыг хагнаж яваа. Яава байштай би байштай штэ. Ажлаа хийгээд байж штэ чи одоо. Би нөгөө намын штабын нь Шинжингээ нөгөө намын штабын гэрийг нь хаяад ярийг чагнаж байгаад орж ирсэн шүү дээ. Өшөө манай намаар жоо болгоомжтой баймаар байна. Харин тийм энэ уруулцсан. Нөгөө намын гэж биш үү? Энэ сумын бүх урдан нохоонуудыг гэрээ тойруулаад сул тавьсан биш. Шинжингээ нөгөө нохоонууд намайг урч холлоо. Шинжингээ уруулангаа яриаг чагнаж холлоо. За юу сонсов? Миний ойлготой юм ярихгүй байна, бүгд хоригцгаагаад байна те. Хүш харин тэдний намд дотор ш намын штаб дотор манай намын туг далбаад сонингууд бүгд аваад өстэй байна. Хой тий надад хамаагүй шүү, бүгдээрээ тэгээд яг над руу авдیں۔ Сонио чи чамтай холбоотой. Чи тэр над руу намайг юу гэж хэлэх гээд байгаа? За чи дугуй ямар аймаг юм бэ? Хой би нэг сонио хэлэх үү? Тэр нохоонуудаас нэг нохоо миний энгэрлүү мацаад байсан. Тэр 90 нохоо. Чи энэ галзуу юм хайж. Сонио ярьж нохоо яриад их өдөр. Нөгөө намын штаб ч одоо тийм айхтар хамгаалттай биш. Харин тий. За тэгэхээр ийм байна. Одоо энэ нэр дэвшигчийн мөнгийг яа тарах вэ? Харин шүү дээ. Хэн ямар санал байна? Хууль зөрчгүүгээр тараамаар байна тий. Ингүүл яах вэ манайхаа? Одоо ингээд нэр дэвшигч маань ирээд хурал цуглаана хийгээд сумын клубээс хүмүүс гарна шүү дээ. Тэгтэн ингээд яг мөнгө олдож байгаа мэтэр ингээд сайхан газар дэвслээд нөгөө мөнгнүүдэд тараачвал яах вэ? За ийм сумаараа азтай юм ямар юм бэ? Тийм шүү дээ. Тэгээд хийж өгж байгаад мэддэхгүй шүү дээ. Тэрний хамтаараа ингэж нөгөө мөнгөн дээр гишүүнийхаа нэрийг бичээд тэгээ айл болгоны хаалган тэгээ авчулчих. Чи юу яриад бэ? Наад чи ил биш. Илүү. Биш ээ. Гаргаа тэрний оронд ингүүл яа дээ. Сумынхан бүгдээрээ хурлаас тараал гараал явгууд нөгөө мөнгнүүдийн нисдэг тэргээр бороо орж байгаа юм шиг дээрээс нь зүгээр ингээ асгаа ичээд яа дээ. Аава нисдэг дэрэг. Би яаж мэдэх юм? Байхгүй нисдэг тэргийг юу яриад байгаа? Би сансны юм яриад байгаа үгүй. Газраараа амьсгаж амьдрын шүү заа юу. Хүш надад нэг гоё санд ороод ирлээ. Ярьчихгүй. Хүш мөнгөн дэвсгэртэй Чингис хааны зураг байдаг шүү дээ. Тий Чингис хааны зургийн орон цөмөрөө нэр дэвшигчийн зургийг дээр нь наагаад тэгээд сум дотор гүйлгэнд оруулчих. 2 3-ны засар эрхий хороо. Йоо. Юу гэсэн үг юм? 2 3-ны завсар эрхий.